Hello， 大家好，欢迎回到我的 YouTube 频道，我是明明。好的，大家，我们今天的影片呢，会拍一个非常有意义的一个活动，就是呢，叫做台湾人在蒙古抢救动物大作战。雪灾是发生在今年的二月份，当时跟着代表处去拯救动物，但是现在才把影片剪出来，作为一个很好的纪念。希望当时获得拯救的动物现在都恢复了健康。好，那我们今天的影片呢，我们会去蒙古国立农业大学，我们也会去牧民家去实体看一下，就是怎么去拯救动物这样。所以呢，今天的影片很有趣哦，大家一定要看到最后。好，那我们就赶快开始我们今天的影片吧。为什么要特别来农业大学，又称为生命科学大学这边呢？因为呢，其实最近在蒙古呢，就是雪灾非常非常的严重，然后做蒙古台湾代表处呢，就是捐赠了救济包，送给蒙古的牧民家，那特别是苏克巴托省。对，特别要讲就是说，因为很多人注意到灾民受这次雪灾影响，其实动物受的影响更多，所以我们特别捐赠的这个动物救济包。因为这边的动物呢比人口多很多。对，我们现在就出发去看制作这些救济包的实验室吧。好，那我们就去实验室吧。他的孩子呢，他的孩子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 他хэрэгтэй байдаг. Тэгээд хамгийн гол нь үүнийг мэдэрсэн юм уу та бүхэнд их баярлалаа. 冬天的时候呢，其实大地被雪覆盖，甚至有时候是被冰层覆盖的时候，动物呢其实必须要用爪子跟脚蹄呢去刮那个雪跟冰以下的那些草，所以脚跟那个蹄子上会受伤。这个就是专门来治疗，如果受伤的话，这个可以快速复原，所以这个也是兽医研究所他们特别研发出来的。这个也在我们这一次动物救济包里面非常重要的一部分。马吉德丁做的多多，他说这个他不肯，他说他这个要白的。开始对比他们的比他们长，因为他一年把这都是几斤几斤的老鼠，那这个比你啊，到那个那个说他身体里有多少鼠，因为比他们啊到马吉德土里去，我们土生就只是他不肯的，他你看。对，我们刚刚呢进去参观了这个农业大学的就是实验室，他们的研究员呢或是教授，他们都对台湾很感谢，这样表示感谢。风有点大，因为我们从实验室出来要去他们那个其实是创新中心啊，这个大学还有一个创新中心。那刚好我们这一次捐赠的这些救济包呢，生产完之后是在创新中心那边打包，我们去看一下它的过程是怎么样。没问题，好，那我们走。有点冷，小心哦，这边有点滑。Make penguin。然后来给大家看一下现在外面的温度呢？哦，是-1度的，因为我们刚刚从室内出来嘛，所以好像有一点点温差的感觉。刚刚的教授给我们介绍了这两个东西，然后这两个东西呢也是在我们的救济包里面。动物吃草，吃草，然后这没办法消化嘛，所以有了这个，然后吃这个动物才能就是把它消化掉。哇，来明美，我们终于到那个牧民家了。这边受灾很严重的地方。嗨，各位朋友们，代表我们现在，我们终于来到，这是一个受灾非常严重的一个牧民家。我们特别送那个救济包来。那这只好可爱的小狗。好，嗨嗨嗨嗨，谢谢，谢谢。三边哦，经过几个小时的车程，跋山涉水的，我们终于来到了牧民家。这一次雪灾这么严重呢，我们台湾捐赠了很多的这个动物的救济包，我们特别呢送了这一份呢来给受灾很严重的这个牧民家。那等一下我们就来看这里面有什么东西，然后如何能够赶快来拯救这些动物。那这个很沉重，非常重，真的蛮重的，我们赶快来打开看看吧。好，我们来打开。好，那好，
谢谢谢谢，拜托啦，拜托拜托啦，拜托啦。我们真的非常希望这个救济包呢，能够对牧民有所帮助。蒙古老人应该蛮喜欢的，知道的做到了，这个台湾这边的阿姆古湾，他真的是好的。因为有的了，阿姆古记录的，这个阿克尼在说的，他那个多大了，多大？这个那个孩子，这有的在说，应该他那个走路应该他会说，这个那个阿克尼说的，他是孩子，说就会走，阿克。Орол, шуурад, дахиад ингээд энэ бол мал бэлтгэхийн аргагүй хэмжээний хүссэн. Тэгээ ерөнхийдөө 11 сараас хойш байр нь малгайтай цогцолттой баг өчгтөрнээс эхлээд дөнгөж мал мал бэлчиж эхэлж байна. Тий. Гур та нарыг ирэх сургаал мал ханагаа бэлчээ тэнгэр дулаад штэ. Ваа. 这个就是传统的蒙古包嘛，哦、对对 对, 对, 对、哦，我觉得这个蒙古包真的很漂亮、哦。这就是牧民的家，对对对，他平常生活的地方，没错。没错我们现在进来这个牧民家，我们就来打开看里面这个是什么东西吧。那因为这个是台湾专门捐赠的救济包哈、哦，怕牧民可能有些不知道，所以我们今天还特别呢请了国立生命科技大学兽医研究所的专家。来解释这个东西要怎么使用。我顶级的在马来蒙古那边买些个的左边白色的白个，马来什么混的这白个，都搞到那边台北边的这些个子，他们都是他们的。伊那到马来伊路边的白色的这边个，伊尼个应该买些个他来就这个嘛。咋这个不对头路的这应该土豆多少？这几个人台北来，这几年小皮这个人变多了。伊那他以前干啥的？马来他到他这个他啥活的？ийм бүтээгдэхүүн байна. За дараагийн бүтээгдэхүүн маань энэ Монгол оронд маань ерөнхийдөө мал маань бичээрийн мал ажиллагаа баглаатай. Тэгэхээр гадна талын нөгөө нэг хагдарсан хатсан тийм шимтэжлээ алдсан өвсийг мал маань идээд тэр эдсэн тэжээлийн шингэлцийн сайжруулахад тусалдаг. Одоо нэгсэн до бактери агуулсан одоо тэжээлийн нэмэлт бүтээгдэхүүн байна. За энэ жилийн хувьд болохоор энэ тосон төрхлгүүд бол маш их хэрэглэлт хэрэгцээтэй байгаа. А яагаад вэ гэхээр одоо машин бол маш их зуд маш их цас ороод бог малын энэ туурай одоо ана хатур хөрсч гисэн цаснд ингээ шархалдаг. А тэр шархалсан одоо ил шарханд бол энэ одоо мал эмнэлгийн үйл ингээс гардаг энэ стерол гээд энэ цайрын эсэлтэй 10% цайрын эсэлтэй энэ тоснууд бол одоо маш сүлжилгээ их сайтай маш хэрэгэлттэй тийм тосон бүтээгдэхүүнүүд байна. За энэ зэхэд долооц бүх төрлийн мал хэрэгж болно. А энэ болохоор хам үйлчилгээтэй эрцээ байжуулсан малын одоо гис дотор байгаа одоо химикч орхоонуудад үйлчилгээ үзүүлдэг ургамал агуулсан тийм малын долооц байна. За энэ бабидозоз гэж адууны хачин халуун гэдэг өвчин байгаа. Тэгээ хачин халуун урчлын сэргийлэх зорилгоор хэрэгэлдэг. Мөн бас өвчлсөн үед бол бас эмчилгээний зорилгоор хэрэгэлдэг тарилгын бэлтгэл байгаа. За энэ бэлтгэл байна бол манай лаборатори эм хор судлалын лабораториас гардаг Монгастром гэдэг төлийн чацхын үед одоо нэгсэн дотоод тижэл усгуул орчинд болсны шингэнийг өөртөө аргаах үйлчилгээтэй. Дээр нь бас одоо гидсний хааны салстад маш сайнаар нөлөөлдөг тийм бүтээгдэхүүн байна. Тэгээ Монгол эрдэмтдийн хаан бүтээсэн импортын бүтээгдэхүүнийг орлохгүй зин бүтээгдэхүүнүүдийг одоо малдаа урчлан зэргийлэх зорилгоор тийм ээ авч хэрэглэж одоо хөвшээрэ заншаарэ гэж хэлэх байна. Мөн зөвхөн фэйан шивэнг суу зэ пи жиси дэ жоджи нэ нэнго бангзу 这么严重的雪灾，还幸存下来的动物能够度过这个严冬。我们知道说，统计数据现在好像已经有330几万头的牲畜已经死亡了。那专家的估计是说，在这个冬天，大概在4月、5月结束之前，可能总共还会有将近1000万的动物会死亡。所以，我们这个及时的救助，希望可以帮助动物们度过这个难关。та нөгөө сая тугалын тохиолдсон явдлаа бид нарт тугалтаач. А тий, тэгээд одоо сар гаргийн өмнө л тугалаад тугалсны гар дээр их нөхцсөн. Аа, за. Хитрхи ядарсан байсан, жоохон хөшөө хөрөөснө жилүүдэд хөцсөн болохоор тугалын нэг үс нэг амьд авч үлдэнт бол одоо хүүхдийн кашаал сүхтэй хойлол өдөрт одоо төрснөөс нь хойш баг багал өдрөөс өдрөх тусам нэг грамын нэмэл. Тэг ямар ч зүг өдөрлөө өрөөд өгсөн. Сая нэг хэд хоног жоохон өөрөө байхгүй ажиллаар явсан байгаад жоохон даарсан уу эсвэл жоохон хооллон горим алдагдсан уу тэрнээсээ болоод жоохон чицэг алдаа жоохон ингэж хямраг маягтэлтэй маягтай байгаа. Тэгээд энэ Монгастром гэдэг энэ одоо энэ юм яг чицгийг тогтоодог гэд сая судлаач маань хэллээ. Тэгээд энийг одоо торчиж үзье хамтдаа. За тэгье. На мы же ийси чи кан кан зэрэг муу минь зэрэг сайжуулъ ба. Тэгээд яаж хийх нэ? Мы сайн гэнэ муу минь ла хад муу цаг. Ганхаа мэн дэ жоочи бао нэ кэй сайжуулъ зай донгуу дэ сэн сан. Мы жо лай кан кан та зу хэ сайжуулъ. Мэйцо. Зэбэн ийе ийзи сяо нио. Хон
这个好小哦。对。我们现在就来看如何使用我们台湾捐赠的这个救济包。没问题。啊，这只小猫应该很小，对不对？刚刚出生没多久。现在要怎么样用在牛身上呢？好，我们请那个专家来跟牧民这边示范一下如何使用。啊，因其实啊，这新鲜的土生土长的，因芒果树的品种这个多，啊，新鲜的奶是台湾三种米系的，一个阿妈老多呢。자또비아마라도줄줄이야好注射液让牛牛直接吃야벗어서야好，所以刚刚呢，我们专家就是给这个这只出生才一个月的小牛哈、哦，吃了这个营养补充剂，让它消化更好啊。就是刚刚牧民讲那一个悲伤的故事哈、哦，那个妈妈就是在这次雪灾中已经死亡了，那她才出生一个月。哦、希望我们这个营养补充剂可以让它更强壮哈、哦，可以消化更好，可以健康的长大。没错，好可爱哟、哦，它，它才一个月呢，真的很可爱。一个月就好大只，对，一个月就好大只。所以这一只也是牧民说它有受伤的动物嘛，对不对？看它刚好想逃跑，对不对？因为我白日打过去，我现在那个屋里个个火气冒烧的，屋里头白日人都吃多过，都得死掉。одоо оруулж ирээд одоо тэжээж байгаа. Тэжээж явах одоо энэс цаашаа өгөхөн эрсдлээс орж ирсэн. Өргүүлж ирээд одоо өргүүлдэг өглөөд нь өргүүлдэг. Тэгэхгүй л яг босч чадахгүй тамирго. Зүгээр ганг ганг та жишээ суу зүг юм аа. Энэ нь одоо сүүй фэй танг шүро зам та. Яг та цонг шүй зай зон цун хо ша лай. Тэгээ. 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 Т救济包可以帮助到他，没错，对。受伤的地方刚好可以用药膏擦，对不对？好啊，这受伤很严重哎。对，受伤很严重。啊，这个点中国人他是呢，为了那到有那到连那那个米吃很多的，他说过哟。第二到阿拉为了这个，这些都是都是都是的，这个玉米吃很多，吃很多的。啊，就吃很多的。这个吃的呢，当然到里面是啊，没什么的呢。гадан талын гадаргуу дээр нь ингээд төгөж өгнө гэсэн. Чи зүгээр нь хайчаа зүгээр нь зүгээр маань шийдвэр. Сүү хаа зүгээр уфа зүгээр чуч яваа чи 去吃吃草啊。好，那我们刚刚呢，请我们的兽医的专家呢，来教这个牧民使用我们那个救济包了哈。啊，也有帮那个动物吃营养剂，还有擦药这样。可以请牧民分享一下他的感想吗？因为这个他应该通过他那个啊，多么体力的，他到底有没有体力去进行呢？这个，那马上把这个弄。Тэвдэж яг тэмнгээр туслаад, тэнхлээ яг тэмээгээр тусл гэдэг шиг, яг энэ өвлийн яг энэ одоо өвлийг өнтөө даваад, хаврын энэ одоо өрөнд дулаан цаг ирж байгаа ч гэсэн цаагаараа цаг болоогүй. Энэ хаврын хавсраг энэ үед малын үе сулрын яг энэ үед бол маш том дэмжлэг өгч байгаад маш их баярлалаа. За тэгээд 50-ны элчин сайд яам болон Монголын хөдөө чих сургууль малын эмнэлгийн хүрээлэн тэгээд зөрийн ирсэн та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. Тэгээд сая ингээд өөрөө ихгүй санаад байгаа ч тэр юм уу ингээд төрхлийн ч хүртэл шууд баг идгээхч байгаа шиг гэдэг айгүй сэтгэлх маш хөндөр байна. Баярлалаа. За баярлалаа. 很高兴我们有机会哈，贡献台湾的心力，就是在这一次蒙古雪灾这么严重的时候呢，我们伸出援手，能够及时的救助动物。好，那希望我们的救济包可以赶快的发放到所有需要的牧民手上。没错，拜德拉。拜拜啦，拜拜啦。好的，那今天的影片呢就到此结束了，非常的感谢大家收看今天的影片。那今天也是非常的感谢王代表，然后也是感谢我们牧民家牧马，对，拜拜。然后也是很感谢蒙古国立生命科技大学的国际长，还有就是研究专家。好的，那如果大家喜欢的话呢，记得订阅我的频道，记得按赞开启小铃铛，我们就下个影片再见吧，拜拜。所以来到这个牧民的家，真的看到他们这次受灾情况很严重哦。那其实我刚才发现，其实这几天温度一下上升，一下
一下下降，对对对，所以其实你看后面这个雪已经有一部分融了，没错。但是这个礼拜六就是在几天之后呢，听说有一个大风雪，嗯、有一个风暴，对，所以这个雪灾可能是要到四月底甚至五月初，真正冬天结束的时候才会结束。对对对。那所以其实我觉得这个雪灾其实应该是整个全球气候变迁。嗯跟这个极端气候引起的、嗯、这才是真正的原因，所以其实台湾在全球气候变迁这一部分也很愿意、嗯、也有能力贡献，对，这次我们就是帮助蒙古的受到雪灾影响的牧民、嗯、对，然后也是非常感谢王代表，也是很谢谢就是驻蒙古台湾代表处，谢谢。好，那你们两位穿的很像小飞侠，真的吗？去哪里？这一次是两个月大吗？那个就可以大在大便，那是大便，抱歉，正常的、嗯、哦，两个月吗？才两个月，